хэлэлцэх хэсгээр би бас тодорхой асуулт санал хэлжсэн. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд 3 сая 192 мянган эрүүл мэндийн даатгал төлөгч байгаа. 3 сая 192 мянга дотор төр хариуцдаг 16 хүртэл насны иргэд юм уу төр хариуцдаг тодорхой хувь байгаа. Сайн дураараа эрүүл мэндийн даатгал төлдөг тодорхой хувь байж байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас одоо энэ ковидоор өвчилсэн энэ иргэдийн хүүхдүүд хүртэл орж байгаа шүү дээ. Энэ төр хүчилсэн шинжилгээнд хамрагдах боломж одоо бүрдэхүү. Тэгж одоо энэ ажлын хэсэг дээр яаж орж ирсэн? PCR-ийн төлбөр нь одоо төлөгдөхүү. Одоо энэ ковид тусаад эмчилгээнд хамрагдаж байгаа, эмнэлэгт хөвтж байгаа энэ иргэдийн эмчилгээний зардал, эм тариагаа авах энэ зардлууд одоо эрүүл мэндийн даатгалын сангаас төлөгдөх ёстой л гэж би ойлгож байгаа шүү. Яагаад гэвэл энэ иргэд чинь эрүүл мэндийн даатгал шүү дээ чинь. Эрүүл мэндийн эрсдэлт орсон нөхцөлд эмчилгээ үйлчилгээ авахт нь буцааж тэрийг нь зарцуулах ёстой энэ мөнгө байхгүй юу? Сая эрүүл мэндийн сайд хэлж шүү дээ. 1.2 их 80 төгрөг одоо энэ 21 оны төсөвт нь байна. Одоогоор 510 тэрбум зарцуулагдсан. Цаана нь 700 гаруй тэрбум төгрөгний үлдэгдэл үлдэгдэл байна. Энийг нь ковидоор өвдсөн иргэдийнхээ эмчилгээ үйлчилгээнд зарцуулах боломж одоо яг энэ ажлын хэсгийн энэ хууль анхны хэлцүүлэгт орж ирж байгаа юу? Энийг би нэг тодорхой асуугаад байна. Ийм юм зарцуулахгүй юм бол одоо ингээд эрхчлэлийн төсөв ахаад энэ эрүүл мэндийн даатгал чинь тодорхой төсөв төсөвлөгдөөд явна шүү дээ. Ямар юмдаа хадгалаад, ямар юмдаа дараад энэ мөнгийг байлгах гээд байгаа юм бэ? Эрүүл мэндийн даатгалын санг, эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөгчдөд нь бас ирээжүйн хөл цайд 85 эрүүл мэндийн сайд. За, Баатарбилэг гишүүний асуултанд хариулъя. За, 4 сард 2 сайдын сангийн сайд болон эрүүл мэндийн сайдын тушаал гарсан. За, энэ дээр бас дархлаажуулт болон сорьц авах замун ковидоор батлагдсан өвчнүүдийн эмнэлзэн үе шатаас хамаарж энэ санхүүжилтийг бол олгож ирсэн. За, нэмэлт энэ журманд нэмэлт өөрчлөлт оруулж PCR шинжилгээ болон замун дээрэсний өрхийн 70 мянган төгрөгийн санхүүжилтийг бидс 160 мянга болтол нэмэгдүүлж энд нь бас тэр имийн багт гэрээр эмчилж байгаа ард иргэдэд тухайн өрх нь өөрөө тэр арбидол гэх вирусийнхаа имийг авах боломжийг бүрдүүлж энэ тарифын шинжилтүүдийг бол оруулж өгсөн байгаа. Замун тухайн байгууллагуудад нь PCR шинжилгээ хийх тарифыг бас суулгаж өгсөн. Эдгээр болон юу журмунд нь бол өөрчлөлтийг оруулсан байгаа. Одоо хэрвээ энэ хууль үргэлжлээ цаашаа ингээ явах юм бол энэ эрүүл мэндийн байгууллагууд болон анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа өрхийн эмнэлгүүд нь энэ санхүүжилтээ авах бүрэн боломжтой. За, дээрэс нь тэр үйлчилж байгаа батлагдсан ард иргэд хүүхд бүгд энэ юунд хамрагдах боломжтой болно гэсэн.